Тэгэхээр халдварын хувьд одоогийн үзэгдлээс харахад өчигдрийн байдлаар жишээ нь бид нэр өөрсдийнхөө тооцооллыг хийгээд үзсэн. Манай халдвар төвчл судлалын үндэсний төвийн хувьд бол ерөнхийдөө 2-7 хоногийн зайтайгаар яг 14 хоногт яг одоогийн нөхцөл байдлаараа үргэлжлэхэд хариу арга хэмжээний байдал, шинжилгээний байдал яг энэ хэвээрээ баг. Халдварын тохиолдлын дор хэр нэмэгдэх үү гэдгийг гэж байнга хянж явдаг. Тэгэхээр яг өчигдрийн байдлаар жишээ нь бидний яг давхар судлаачдын гол тооцтой юм үзвэл одоо байна. 1.3 таа. Тэгэхээр тэр нь юу хэлж байна гэхээр тухайн аргууд гэдэг нь нэг халдвартай хүнээс дунджаар цаашд халдварлуулж байгаа хүний тоо гэдэг. Тэгэхээр энэ тоо нэгээс их байна гэдэг нь халдвар цаашаа өргөжин илүү өргөнд тарахж байна гэж илэрхийлж байна. Тэгэхээр 1.3-тай яг үүн дээрээ үндэслээд хэрвээ бид нэр яаралтай одоо арга хэмжээ авахгүй бол эртвэл 7 хоногийн дотор тохиолдлын тоонууд 1000-аас дээш гарах боломжтой маш өндөр байна. Тэгэхээр яаралтай арга хэмжээ авахгүй бол гэдэг чинь тэгэхээр ямар арга хэмжээ авах нь одоо хамгийн зөв шийдэл, хамгийн зөв гарц болж байна. Та бүхний хувьд бас юу гэж харж байна? Хатуу хөл хоройн дээр тогтож гин эсвэл өөр арга байгаа юу? Одоо ингэж ерөнхийдөө бол дэлхийд даяар бус улсын жишгээс харсан. Улсын байгууллагын зөвлөмжийг харсан. Энэ яг COVID-19 халдварын гол одоо давхалтыг хэмжиж чадах хамгийн гол үндсэн одоо хамгийн үр дүнтэй арга бол хөл байна. Хүмүүсийн халдвар тараагаад байгаа замыг контактыг нь багасгах ийм арга. Тэр одоо экономик дөрөв тархсан үед хичнээн бид хүний нөөцөө нэмээд тандалтаа сайжруулаад маш сайн олоод ингэж ардаас нь хөөж бол яагаад ч гүйцэхгүй. Энэ бол бус улсуудын жишээс билээ харагдаж байна. Хамгийн баян улсууд ч ингэж чадахгүй. Ийм учраас бид нэр аль болохоор маш хурдан хугацаанд хөл хоройгоо тавихгүй бол яг одоо өнөөдөр маргааш ингэж олноор 100-аар ажиллаж байгаа тохиолдлуудын яг эмнэлэгт хэвтэх, хүндрэх, нас барах энэ эрсдлүүд 2-3 хоногийн дараагаас харагдаж эхэлнэ. Эдгээр хүмүүс нь яг ингэж тохиолдол гарсан өдрөөс 23 хоногийн дараагаас эдгээр нас барах хүндрэлүүд хоцорч явдаг ийм зүйл тогтолцоо. Ер нь ч одоо Монгол улсад ажиглагдсаар одоо сүүлийн өдрүүдэд нас баралт ихсэж байгааг та бүхэн харчлаа. Энэ нь яг 23 хоногийн өмнө ихсэж эхэлсэн энэ тохиолдол нь улмаас одоо тэр хүмүүс нь хүндрээд нас орж байгаа ийм л байдал төр зураг харагдав. Тэгэхээр энэ ч гэсэн одоо ингээд үргэлжлээ. Тэгэхээр аль болох зүүн хүний хүндрүүлэх үгүй нас баруулах тулд бид яаралтай арга хэмжээ авч байна. Тэгэхээр хатуу хөл хорой тогтоолоо гэхэд хугацаа нь ер нь ямар байвал зохимжтой юм бэ? За аль болох одоо богино хугацаанд хөл хорой тогтоогоод халдварыг бууруулъя гэдэг бодлогыг бас бариадсан. Тэгэхээр яг энэ нь үр дүнтэй болж чадах юм уу? Хугацааны хувьд. Ерөнхийдөө тийм дэлхийн бус улсуудын жишээ дэлхийн эрдэнэний байгууллагын зөвлөмж бол бид халдварын гинжийн хэлхийг таслахад бол дор хаяж 28 хоног буюу халдварын 2 нууцын цаг гэж байна. Нэг нууцын хугацаа 14 хоног. Тэгэхээр дор хаяж 2 нууцын хугацаа хөл хорж байж бидэрт халдварын гинжийн хэлхийг таслахыг бодтойгоор энэ халдварын тахалтыг хувих ийм боломж гарч ирнэ. Тэгэхээр өмнөх тавьсан бидний хөл бараануудаас харагдж байгаа бид билегийн туршлага. Өмнө нь бид тухайдын халдвар гарснаас хойш 3 удаа үйлчлээд байсан. Хамгийн ихэнх тавьсан 31 хоногийн хөлөөр маш үр дүнтэй байсан. Ингэж тавьсны 2 нууцын хугацаанаас дээш тавьсан энэ хөлөөрний үед Улаанбаатарын хотыг маш сайн хэмж аваад бидний одоо өрөө тархсан концертоор яваад тархсан байсан халдварыг бид маш сайн хэмж аваад за тэгээд төмөр замлаас аймагуудад гарсан бодлогуудыг бүгдийг нь хэмж аваад аймагуудаа аваад суулгаж чадсан. Харамсалтай яг үүний дараагийн 2 удаагийн хөлөөр хугацаанд богиносоор яваад 18 хоногийн хөлөөр за 3 дахь хөлөөр 12 хоногийн хөлөөр буюу бүр 1 нууцын хугацаанд хүрэхгүй хугацаанд ийм бага хугацаанд хөлөөрөө тавигдсан учраас халдварын гинжийн хэлхий маань тасрахгүй хөлөөрөө дуусны дараа халдвартай хүмүүс нийгэм маш ихээр байсан учраас за тэгээд дээрээс нь нийгэм реакцтэй холбоотойгоор халдварын тоо ингэж ихсэн. Потенциал хурдтайгаар буюу геометрийн прогрессор өсөж байгаа юм боддог бидэнд харагдаж байна.
Тэгэхээр манай иргэдийн хувьд одоо дэлхийн улс орнууд ингээд зөнгөөр нь хайчлаа, ингээ орхичиж болдгоо юм уу, эдийн засаг хямраад байна гэдэг тайлбарыг өгöd байгаа шүү дээ. Тэгэхээр яг улс орны жишгтэй манайхыг харьцуулах юм бол одоо яг хамгийн ойр улс нь ямар одоо улсын жишээ байна те. Тэгэхээр цаашид одоо яг ийм нас баралт гарнаа гэдэг ч юм уу, ийм хүндрэл байна гэсэн яг тийм тоо бас улсын жишгийг та дурдахгүй юу? Яг тухайн одоо Монгол улс нэг одоо Монгол улсыг өөр улсуудтай яг энэ улстай ч юм уу тэгж харьцуулах боломж шүү. Улс олонны нөхцөлд Монгол улс ялангуяа маш өрнөц шин чанартай улс. Яг хааныхаа байршлын хөдөлж тэр амьдралын цаан чанарын одоо хүмүүсийн амьдрал нөхцөл байдлын хөдөлж тэр эдийн засгийн боломжийг хөдөлж тэр. Зүгээр яг Монгол улс сая одоо жишээ нь хотын хамтран 11 сар гарснаас хойш саяхныг болтол одоо 1-2 сарыг болтол Монгол одоо маш сайн халдвараа барьж чадсан. Дэлхийд улс орнууд Монгол улсын жишээ COVID-19-ийн халдвартай тэмцэх тийм үлгэр жишээ орон болгож ярьдаг байсан. Гэж харамсалтай бид энийг хардаад одоо халдвараа Хуамын дунд өргөн тархсан хэмжээнд болтол одоогийн одоо ийм нөхцөлөд хүрчгээд. Тэгэхээр ингэсэн улсуудын жишээ бол одоо жишээ нь Америк харагдаж байна. Саяхан одоо нэг 27 хоногийн өмнө бүр хагас сая хүн 500 мянган хүн COVID-19 улсаас алдчихад. Энэ зөвхөн одоо тэр эрүүл мэндийн системд мэдэгдсэн тоо. Цаана нь мэдэгдээгүй, тоолоогүй, бүртгэгдээгүй маш их хүмүүс сурч. Маш олон гэр бүл хотын хүмүүсээс хазж. Яг үүнтэй ижилхэн жишээнүүд маш олон улсуудад хэдэн зуугаараа өдөрт хэдэн зуугаараа хэдэн мянгаараа хүмүүснээс сурч. Тэгээ бид нэр сайхныг бол ингэж маш сайн барьж явсан өөрсдийн туршлагаа маш цөөн асфальттай байсан энэ амжилтаа хадгалж үлдэж одоо аль болох одоо алдаж үлдэж чадсангүй л алдчихлаа гэхдээ одоо аль болох нас баралтаа багасгахын тулд бид яалтаа л ингэж арга хэмжээ авч хөл хороо тогтоохгүй болвол ер нь байдал бол маш хүнд болно. Тэгэхээр хүмүүс бас нэг ийм ойлголт байна л да. Одоо нөгөө хятадд анх ууханд халдвар гарч байхад хүмүүс гудамжинд зүгээрстэй татаж унаал байсан. Манай тим юм алгаа худлаа юм биш үү гэдэг тайлбарыг хэлэх хүмүүс бас байна л да. Тэгэхээр халдвар улам одоо ингээд цаашаа нэмэгдээд нийгэмд одоо энэ тархахын хэрээр өвчлөн хүндэрнэ. Хүмүүсийн биеийн байдал нь одоо илэрх шинж тэмдэгт хүртэл илүү хүндэрнэ гэж ойлгох нь шүү дээ, тийм үү? Энэ юм учиртай л да. Одоо Монгол улсыг яг дунджаар нь аваад үзэхэд тийм үү, яг олон улсын дунджаас Монгол улсын нас баралтын түвшин за хүчээр өндөрч байгаа хүмүүсийн түвшин энэ маш бага. Олон улсын дунджаас. Тэр нь яагаад тийм байсан? Сайхныг бодлоо. Яагаад тийм байсан бэ гэхэл Монгол улсад бүх батлагдсан тохиолдолд за хөнгөн шинж тэмдэг хүйсээс нь үл хамааран бид нийгмээс тусгаарлаж цаашаа халдварлах боломжийг хаа. За дээрэс нь 24 цагийн турш эмчийн хяналтанд ойлгож хүндрэхээс нь бид нэрс бүрчлэн сэргийлж чадчихсан. Маш сайн сэргийлж. Тэрний хүчин бид нар ийм бага асуудалтай, ийм бага хүндэрсэн хүмүүстэй байж чадсан сайхныг бол. Гэтэл одоо ямар нөхцөл байдал үүсэж ийн вэ гэхлээр бид нарт одоо энэ эрчим тэмчилгээний орнууд маань ерөнхийдөө дүүрч одоо байхгүй болж байна. Эрчим тэмчилгээний эрчим тэмчилгээгээр мэрэгчсэн хүний нөөц нь одоо туйлдж ядарч байна. Бас энэ маань маш хязгаарлалт байна. За тэгээ үүнтэй холбоотойгоор юу үүсэх вэ гэхлээр тохиолдлын тоо хэсэг тусам нэг хүн тавих эмчилгээ үйлчлэгээний чанар муу анхаарал суулгаад орхигдох хүмүүс ихсэн одоо гэрээрээ хөнгөн гэж үлдэж байгаа энэ хүмүүсийн нэг хүн тавигдах хямрал суулгаад тэр хэрэг хүмүүс өглөө өвчнөө хөндрүүлж идэх хэрэг. Тэгээ улам хүндэрсэн үед эрчим тэмчилгээний орч олдохоо болов эрчим тэмчилгээний эмчж олдохоо болов ингээ энэ хүмүүс маань ерөнхийдөө одоо яг Бразил болж байгаа шиг эмнэлгийн гадаа эрчим тэмчилгээний орд хүлээж авах зураар сурч байгаа. Ийм амжилттай туршлага Монголд бол давтагдах ийм боломж бол байгаа. Тэгэхээр бид тэрнээс урьдчилан сэргийлнэ. Тэгэхээр ер нь хэдий хэр одоо ингээд ойрын хугацаанд хатуу хөл хорой тогтоолоо гэхэд хэдий хэр хугацаанд одоо энэ ковидын өвчлөл буураад халдвар нь буураад одоо хэвийн нөхцөлдөө шилжих боломжтой болох болоо. Тэгж ирээдүйг харах бол маш хэцүү шүү дээ. Тэр одоо маш олон хүчин зүйлээс хамаарна тийм үү.
тухайн хатуу хөл хорой маань ямар цаг хугацаанд тавигдчих. Саяны хэлснээр одоо 28 хоног буюу тэр 2 нууцны хугацаанаас дээш тавигдчих чадсан уу? Тухайн хөл хоройны дэглэм хүмүүс хэр цаг хоорондын контакт нь хэр багасав. За тэгээд яг тухайн үед авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд ямар байв. Их зэрэг маш олон хүчин зүйлээс хамаардаг. Гэхдээ бидний зүгээр нэг хэлж чадах зүйл бол вакцинжуулалтаа ингэж маш эрчимтэйгээр хийж байгаа үедээ хатуу хөл хоройг тавьж байж халдварын голомтыг халдварын тархалтыг сааруулж хөнж чадах юм бол вакцинжуулалтынхаа үр дүн вакцинжуулалтын үр дүн болоод гарч ирлээ. Бид нар одоо 4 сарын дундуур сүүлээр ихэнх одоо эхний тунгаа авсан хүмүүсийн 2 дахь тунгаа аваад за тэгээ 14 хоноод вакцинаас авч бол бүрэн дархлаараа хүмүүс ихнээсээ тогтож ирлээ. Тэгэхээр энэ үүний үр дүн харагдаж ирлээ. Тэгээ энэ үр дүн үзэхийн тулд энэ вакцины эхний тунгаа авчаад ахтар бүрэн тунгааг байхдаа хүмүүс халдвар авахаас сэргийлэхэд бол биднэрт яаралтай авч хэрэгжүүлэх ёстой энэ арга хэмжээ. Уул нь бол одоо хамгийн үзүүрт гэрэлтээр харагдаж байгаа шиг вакцинжуулалтаа эрчимтэй явуулж байгаа маш зүйл. Гэхдээ яг үүнтэй зэрэгцээд халдвар асар хурдтай бас нийгэм тарахч байна. Тэгэхээр үүнийг бид нар аль нэг нь одоо вакцинжуулалтаа хэдийн эрчимтэй хийгээд халдвар ингэж тарахч байгаа. Вакцинжуулалтын үр нөлөө маш бага болно. Тэгэхээр одоо бидлэхэн жишээ харж байна. Израиль улс вакцинжуулалтаа маш эрчимтэй хийгээд хажуугаар нь хөл хоройгоо яг вакцинжуулалтаа эрчимтэй хийж хажуугаар сайн тавьсны үр дүнд одоо нийгэмд бараг хэвийн байдал руу орчод байна. Гэтэл яг хажууд нь өөр нэг бидлэхэн жишээ байна. Чил улс юм жишээ. Чил улс вакцинжуулалтаа маш эрчимтэй хийсэн боловч түүнийхээ хажуугаар бас нийгмээ ингэж хийсэн. Хүмүүсээ ингэж ийм бүх юм аа нэг. Үүнээс болоод одоо чи буцаад хаахаас ураагүй байдал гэж хатуу хөлөөрөө бас ураа. Тэгэхээр Монгол улс ч гэсэн бас л ийм нөхцөл байдалтай тулгараа. Тэгэхээр яг энэ вакцинжуулалтаа эрчимжүүлж байгаа энэ үедээ л хөл хорой тогтоовол нөхцөл байдал бол харьцангуй сайжрах магадлал бол өндөр байгаа юм тийм ээ. Тэгэхээр таны хувьд бас нэг хэлжсэн шүү дээ. Яг энэ байдлаараа хөл хорой тогтоохгүй яваад байвал 6 сард гэхэд одоо өдөрт бүртгэгдэх халдварын тоо 4000 5000 хүрнэ гэжсэн. Энэ тооцоол одоо хэвээрээ байгаа юу? За тэр тооцооллыг бол манайхаас бол гаргадаг. Би бол тэгж хэлээ. Тэр бол халдвар төчс судлалын үндэслэлүүд бидний гаргадаг тооцоол ерөнхийдөө 14 хоногийн бол байнга шинжилж харж байна. За тэр тооцооллын хувьд болохоор энэ мөсөн олон бүрийн профессор Бигсүн докторуудын хийж байгаа SERV гэдэг методикийн загварчлал тэрнээс гарсан тоо гэж бодож байна. Тэднээс тэр загварын нэг даваа талд илүү өргөнөөр арай удаан хугацаанд харах боломжтой. Тэгэхээр тэндээс гарсан тоо болов уу гэж бодож байна. Тэр нь бол тэр одоо манай загвар тэдний загвар хоорондоо их нийцдэг тааргалтай боддог юм. Тэгэхээр ер нь бол яг ингээд халдвар хөл хорой тогтоохгүй бол ер нь бол 6 сар гэхэд бол халдвараа яг тэр төвшөнд бол хүрэх магадaltaй юм байна те 4-5 хүрэх. Тийм 5-6 сар үнэхээр хөл хорой тогтоохгүй яг энэ хэвээрээ байдал үргэлжлүүл тэр байдгаа хүрэх боломжтой.